Дүү нартаа маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье дээ. Одоо өөр юу гэж хэлэх вэ? Тулгамдаад маш их баярлалаа нээрээ. Ямар ч гоё юм бэ ийм үгстэй сонсож байгаа ч үгүй юм биш үү яг. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, тэгээд танд маань юуны өмнө энэхүү гоё зузаахай гээд хүүхэдтэй орчинд байх дуртай энэхүү гоё цэцгийг илгээсэн байгаа. За, баярлалаа. За, тэгээд мэдээж энэхүү амтад мэрсэт илгээсэн. За, манай бичлэгийн хамгийн гол гоё зүйл нь энэхүү захидал дотор байна. За, энэхүү захидлыг хайртай дүү нараас нь Зөө. гэсэн байна. Дүү Лхагва Должин, Бунд Долом, Бямб Долом нараас гэсэн. За, тэгээд дүү нарын нь илгээсэн нэгэн гоё захиаг шүлгийг би танд уншаад байна. Хайртай эгч тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэжээ. Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан намлаг төрхтэй гоо бүсгүй. Хал үзэх амьдралд хашир суун томооцсон хариу нэхээгүй өглөгч хүн бол бидний эгч ээ. Уурлахаар тань дагаж уурладаг бид муу дүү нар юм аа. Уйлахад тань аргадаад авахгүй бас л муу дүү нар юм. Уучлаад энийг сэтгэлтэй эгч дээдийн бид нар маш азтай дүү нар. Таныгаа гомдоохыг хүсдэггүй ч хатуурхах үе олон байдаг байх аа. Түүнийг минь уучлаарай эгч ээ. Тэвчээр тэнхээхийн уучлах сэтгэл тань агуу байдаг юм. Тиймэрхүү үе амьдралд цөөнгүй тохиоход түшээд авах бурхан шиг эгчдээ бид нар маш азтай дүү нар. Сэтгэл нь цагаахан юм шүү миний эгч. Сартай шөнийн харанхуйд замыг минь сайн гэрэлтүүлэгч. Санаа алдахад аргадаад авах бидний сайхан эгч. Тандаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг дэвшүүлье. Эгчтэй болон эгчийнхэн гэр бүлд аз жаргал ерөөлийн гэгэл бүхний дээдийг хүсье. Дүү нар нь тандаа хязгааргүй ихээр хайртай шүү эгчээ гээд. За, баярлалаа. За, ийм гоё захиа дүү нар нь илгээсэн. За, дүү нар нь хаана байгаа вэ? Хотод, нэг нь хотод, нэг нь Өвөрхангайд, нэг нь Өвөрхангай Богдод. Дандаа хол холгоо. За, тэгээд энэхүү гоё захидлыг маань илгээсэн. За, тэгэхээр та манаас хайртай сайхан дүү нартаа гоё сэтгэлийн үг хэлэх боломжтой. За, дүү нартаа маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье дээ. Одоо өөр юу гэж хэлэх вэ? Тулгамдаад маш их баярлалаа нээрээ. Ямар ч гоё юм бэ ийм үгстэй сонсож байгаа ч үгүй юм биш үү яг нөгөө тухайн үед ярьж л байдаг яг нөгөө яг ингэж сэтгэлээсээ үг хэлж байгааг болохоор аягүй гоё л. Маш их баярлалаа. За, баярлалаа. Тэгээд та манай нарт ороод ирсэн сайхан өдрөө дурсамж түрэн сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд таныхаа гэр бүлд болон сайхан дүү нарын гэр бүлүүдэд энэ хорвоо ертөнцийн ажлууд нь амжилтаараа дүүрэн амьдрал наз жаргал эрүүл эхээр бялхсан тэр сайхан он жилүүд байх болтугай. За, баярлалаа. За, сайхан баярлалаарай. За, баярлалаа.